Ерөөлтэй амралтын өдрийн мөргөлийн цаг боллоо. Өнөөдөр та бүхэнтэй хамт шүүлтийн өдөр гэсэн сэдвээр Бурханыхаа сургаалаас судлах цаг гаргацгаая. Шүүлтийн өдрийг ерөнхийдөө англиар Doomsday гэж илэрхийлдэг. Арай өөр өнцгөөс тайлбарласан төл бичгийн утгаас харвал хувь тавилан шийдэгдэх өдөр гэсэн байдаг. Сүүлчийн шүүлтийн өдөр нь хүн төрлөختний хувь тавилан бүрэн шийдэгдэх тийм өдөр гэж хэлж болно. Зарим нь үрдийн тамийн галд орж, зарим нь Бурхантай хамт Тэнгэрийн хаанчлалд уян үед хаанчлах тэмэл хувь тавилан шийдвэрлэгдэх өдөр бол Doomsday. Өөрөөр хэлбэл сүүлчийн шүүлтийн өдөр юм. Бурхан хүн тус бүрийн төдий хүртэл амьдарч ирсэн үйлсийнхэн дагуу шүүж шийдвэр гаргана гэж Библиэд тэмдэглэсэн байдаг. Тиймээс өнөөдөр Библиэс шүүлтийн талаар судалж, итгэлийн замаар алхаж байгаа бид өөрсдийн итгэлээ дахин нэг цэгцлэх цаг гаргавал сайнсан. Итгэлийн замаар алхачаад эцсийн хүртэл дуустал нь явж чадахгүй хүмүүсийн ихэнх нь сүүлчийн шүүлт байгаа гэдгийг мартдаг. Тухайн нөхцөл байдалд хит тавтаад сэтгэл хангалуун байж чадахгүй, баяр хөөргийг олж чадахгүй болохоро тэрнээс болоод итгэлээ орхих, Бурхныг мартах, үннийг орхих гэх мэт иймэрхүү зүйл гаргах нь бий. Тийм учраас л Исая иш үзүүлэгч эцсийн хүртэл Сионд үлдэж, Иерусалимд хоцорсон хүмүүсийг ариун гэж дуудана гэж хэлсэн биш гэж үү? Гэр бүлүүдээ энэ дэлхийн шүүхийн системийг харвал хохирогч бий, хэрэгтэн бий. Шүүгч шүүхийн шийдвэр гаргахдаа тэдний үйлдэл уул мөрөөр дамжуулан хэдий хүнд нүгэл үйлдсэн ч гэлээ. Ялыг нь хөнгөлөх ёстой юу? Эсвэл цаац сэтэл нь хормоо болохоор ийм муу муухай хэрэг үйлдсэн үү гэх зэргийг нэг нэггүй судалсны үндсэн дээр эцсийн шийдвэр гаргадаг. Бидний сүнсний шүүлтийн тухайд ч мөн ялгаагүй. Сүнсний шүүлтийн өдөр бидний шүүгч бол Бурхан. Өнгөрсөн цаг хугацаанд бид өдөр хоног бүрийг хэрхэн өнгөрүүлсэн? Итгэлийн ямар амьдралаар амьдарсан маань Бурханы номонд нэг бүрчлэн тэмдэглэгдэнэ гэж байдаг баха. Шүүлтийн өдөр Бурханы өмнө зогсохдоо бүгдээрээ Тэнгэрийн хаанчлал явах шийдвэр сонсохыг хүсэх байна. Ичлэл 14-р бүлгийн 7-р ишлэлээс харъя. Тэр чанга дуугаар Бурханаас эмэхтэн түүнд алдрыг өрг. Яагад гэвэл түүний шүүх цаг ирчгээд байна. Тэнгэр ба газрыг, тэнгис ба усны ундрагуудыг бүтээсэн түүнд мөрөгцгөө гэлээ гэжээ. Өнгөрсөн жил коронавирус тархаж, дэлхий дахинд халдвар авсан хүний тоо 100 сая давсан гэж мэдээгээр гарч байсан. Одоо ч бас халдвар авсан хүний тоо нэмэгдсээр байна. Корона газар авсаар л байгаа. Үүнээс болоод олон хүн нас бараад байгаа. Мэдээж хүмүүс янз бүрийн эм тариа боловсруулж, урьдчилан сэргийлэх вакцинч гарган авч байгаа. Эдгээрээр дамжуулан үл итгэгч хүмүүс хүртэл одоо Библиэд гардаг Христийн шашинтнуудын ярьдаг нөгөө шүүлтийн өдөр нь ирж байгаа юм биш үү гэж энэ талаар ил тод ярьцгаах болж. Гэр бүлүүдээ энэ ертөнц мөнхөд энчихтэй байх юм биш. Хэзээ нэгэн цагт бид бүхэн энэ дэлхийг орхих хэрэгтэй болно. Бүхэл хүнд энэ дэлхийг орхих цаг ирдэгч бүх орчлон ертөнцөд шүүлтийн өдөр хэзээ нэгэн цагт гарцаагүй ирнэ гэдгийг мартаж болохгүй. Үүнийг мартчихдаг болохоор байнга л нүгэлт зүйлсэд нүдээ унгаж Бурхныг баярлуулахааргүй үйлдэлтэй байгаа хэрнээ нүгэлт амьдралын хэм маягаа эвтэйхэн зөвтгчих хандлагатай байдаг. Еврей 9-р бүлгийн
27 дугаар ишлэл. Хүн ганц удаа өхөж дараа нь шүүгдэхээр товлогдсон шиг Бурхан шүүлт байгаа гэдгийг тодорхой альцсан байна. Библийн бүх үг нь үнний үг. Үнэн гэдэг нь шинхэн гэсэн утгыг агуулж байгаа. Энд хэлснээр шүүлтийн тэр өдөр нь хэн нэг хүүхэнд төдийгүй дэлхийн бүх хүнд гарцаагүй ирнэ гэдгийг бид заавал санаж явах учиртай. Англиар Doomsday нь хувь тавилан шийдэгдэх өдөр. Та бүхний хувь тавилан яаж шийдэгдээсэ гэж хүсэж байна? Тэнгэрийн хаанчлалд хаан тахилч болж, Бурхантай хамт мөнхөд, үеийн үед мөнх ам, аз жаргал идэлх тэм хувь тавилан өсөхгүй байна гэж юу? Тэгвэл түүнд тохирсон үйлс үйлдэл хэрэгтэй. Сэтгэл нь бол Тэнгэрийн хаанчлалд явахыг хүсэж байгаа ч үйлс үйлдэл нь өөр байвал тэс өөр үр дүн гарна шүү дээ. Бид амьдралынхаа альва хэм хэмжүүрийг Бурханд Тэнгэрийн хаанчлалд нийцүүлэх ёстой. Яагад гэвэл энэ дэлхийн түр ирээд явах анжны амьдрал шүү дээ. Саяхан зарим нь энэ ертөнцийн насны тоогоог үүсээгээд орвоог орхисон. Залуудаа хэдий ирч хүчээр бэлхэж явсан хүнч Бурхан дуудсан бол явах хэрэгтэй болно. Бэлдээгүй хүний хувьд бол тэр нь гэнтийн дуудлага болно. Хүн өгсний дараа шүүлт зайлшгүй бий. Бурхан ингэртээ тэрвэрч тайвшруулж өгөх Лазар шиг нэгэн байхад өхөстийн оронд унсан баян шиг хурууныхаа үзүүрийг усан дүрээд хэлийг минь сэрүүцүүлэг гэж хэлэх тийм газар руу явах хүмүүс ч байгаа. Сургаа сонсохдоо бол нэрэл тийм өдөр ирэх юм байна гэж боддогч сүмэс гараад бодит ертөнцид уусахаараа мунхаг авирлах нь бий. Бид энэ ертөнцид гэхээсээ Тэнгэрийн хаанчлалд хүлээн зөвшөөрөгдөх ёстой. Тийм биш гэж юу? Шалтгаан нь энэ дэлхий бол түр саадах аяншны аян зам гэж Библиэд бас тэмдэглэлтэй байгаа. Бидний мөнхөд байх ёстой газар бол Тэнгэрийн хаанчлал. Бурхан урдийн бүх нүглийг уучлах уу? Эсвэл урдийн бүх нүгэлтэй нь тэр чигээр нь тооцоо бодох уу гэдгийг шийдвэрлэх шүүлтийн өдөр ирнэ гэсэн үг. Бид тэр шүүлтийн өдөрт урьдчилан бэлдэх шаардлагатай юм. Тийм өдрүүд ирэх нь дамжиггүй гэж альцсан шүү дээ. Тиймээс Бурханы шүүх сентийн өмнө зогсоход хизээд бэлэн бай гэж бий. Ром 14-р бүлгийг нээцгээе. 14-р бүлгийн 10-р ишлэлээс харъя. Тэн атал та юунд ах トゥ угээ шүүнвэ? Бас та юунд ах トゥ угээ басамжилна вэ? Бид бүгдээрээ Бурханы шүүх суудлын өмнө зогсох болно шүү дээ гэжээ. Хинч бай? Бурханы шүүх сентийн өмнө бүгд зогсно. Бид шүүх сентийн өмнө зогсно гэдэг нь шүүхтгэхэр зогсохыг хэлж байгаа. Нүгэлгүй хүн шүүхийн өмнө зогсохгүй. Бид бүгд нүгэлтнүүд байсан учраас л шүүх сентийн өмнө зогсно. Урдийн бүх нүглийн тухайд гэм буруугүй гэсэн шийдвэр гаргуулах уу? Эсвэл өнгөрсөн үйлс үйлдлийг нь хартал 60 жил, 70 жилийн хугацаа өгсөн ч нүглээсээ огт хэрэгээгүй, гэмшээгүй байна гэд нүглийнхээ хэмжээний дагуу үрдийн тамийн шийдвэр сонсох уу гэдгийг шийднэ. 11-р эшлэл. Учир нь би амьд, өвдөг бүр өмнө минь согдож, хэл бүхэн Бурханд өчөглөнө гэж эзэн айлдаж байна гэж бичигдсэн байгаа. Тиймээс бидний хүмүүр өөрийнхөө тайланг Бурханд өгөх болно. Иймд цаашид бид бие биенээ шүүхэ болъё. Харин ч та нар ах トゥ удээ бүдрүүлгийн чулуу эсвэл саа дотор тавихгүй бай гэж шийдэгтэн. Ямар ч юм өөрөө бол бузар биш. Харин аливааг бузар гэж үзэгчийн хувьд л тэр нь бузар юм гэдгийг би эзэн Есүс дор мэдэж итгэсэн юм. Илч Паул Ромчуудад эдгээр үгсийг бичиж загтал илгээхдээ бид гарцаагүй Бурханы шүүх сентийн өмнө зогсох болно. Үүнийг хизээч битгий мартаарай гэсэн байна. Итгэлийн амьдралд үүнийг мартах мөчөөс эхлээд
Бид ертөнц рүү амархан татагдаж, нүглийн мэхлэлдч амархан унана. Бурхны шүүх сентийн өмнө зогсож, шийдвэр сонсох өдөр заавал ирнэ. Тэнгэрт нүгэл үлдэж, энэ газар дэлхийд хөөгдөж ирсэн хүн төрлөختөнд Бурхан шинэ гэрээний үнэн, сайн мэдээний үгийг тунхаглаж, гэмших боломж, цаг хугацаа бүгдд нь өгсөн. Сонссон ч татгалздаг хүн байхад, сонсоод хэрэгжүүлдэг хүмүүс ч бий. Сүүлчийн шүүлтийн өдөр бидний хувь тавилан, эцэслэн шийдэгдэх өдөр. Бүгдээрээ Тэнгэрийн хаанчлал явах шийдвэр сонсхийг хүсэх байна. 1-р Тимот 5-р бүлгийн 24-р ишлэлээс харъя. Зарим хүмүүсийн нүгэл шүүлтээс нь өмнө илэрхий болжээ. Харин заримийнх нь хожим илэрх болно. Үүнтэй адил сайн үйлс нь илэрхий юм. Заримийнх нь илэрхий бусч далдлагцаар байхгүй гэжээ. Бурхны шүүлтийн өдөр бүх зүйл ийм байдлаар шийдэгдэх болно. Бидний сайн үйлс, муу үйлсийн аль аль нь илэрх болно. 1-р Тимот 5-р бүлгийн үг болон Ром номонд айлтсанчлан бидний үйлс үйлдэл Бурхны өмнө далдлагдах юм юу ч байхгүй. Бүгд ил болно гэж Библи бидэнд ухааруулж байна. 2-р Петр 3-р бүлгээс үргэлжлүүлэн судлаа. 2-р Петр 3-р бүлгийн 6-р ишлэл. Тэр үеийн дэлхий усан галавт автан устгагдсан аж. Харин өнөөгийн тэнгэр ба газар нь түүний үгээр байгаа бөгөөд галд зориулагдсан сүсэг бишрэлгүй хүмүүсийн юу байгаа гэсэн бэ? Шүүлт ба сүрлийн өдөрт хадгалагдаж байна. Ингэж альдсан байна. Бүх зүйл шүүлтийн өдөр. Бурхны хүслийн дагуу биелнэ гэсэн утгыг агуулж байна шүү дээ. Шүүлтийн өдрийг хүртэл Бурхан хадгалж байгаа гэсэн байна. Библийн эдгээр тэмдэглэлийг харахад дэлхийн бүх хүнд шүүлтийн өдөр ирнэ. Хүн тус бүрдэж шүүлтийн өдөр ирнэ гэдгийг бодоод тэр өдөр Бурхны өмнө толбгүй, өөс сэвгүй, цэг цогсохын тулд итгэлээ сахин үргэлж хичээл зүтгэл гаргаарай гэж хүсэх байна. Матай 25-р бүлгээс үргэлжлүүлэн судалж үзье. 25-р бүлгийн 31-р ишлэлээс харъя. Хүний хүү алдраа дуурсхан бүх тэнгэр элчийнхэн хамт ирж сүр жавхланд сентидээ залрах болно. Бүх үндэстэн өмнө нь цуглаж хончин хонио яманаас тусгаарладаг шиг тэр тэднийг нэг нэгнээс нь тусгаарлаад хонио баруун ямааг зүүн талдаа байлгана. Тэгээд хаан баруун талдаа байгстад хэлэх нь. Эцгээр минь өргөдөгстөө. Наашир ертөнцийн суураас та нарт бэлтгэсэн хаанчлыг өвлөн авсуугаа. ертөнцийн суураас та нарт бэлтгэсэн хаанчлал өөрөөр хэлбэл мөнхийн тэнгэрийн хаанчлыг өвлөн авсуугаа. Газар дэлхийд авч чадаагүй юмсаа Тэнгэрийн оронд хүснээрээ авч хийхийг хүссэн зүйлээ бүгдийг нь хийгээрэй гэсэн үг үстэй. Бурхан баруун талдаа байгстад ийм ерөөлийн үгээ альцсан байна. 35 дугаар ишлэл. Учир нь өлсөж байхад минь та нар надад идэх юм өгсөн. Цангаж байхад минь уух юм өгсөн. Харь хүн байхад минь урьж оруулсан. Нүцгэн байхад минь намайг хувцалсан. Өвчтөй байхад минь намайг эргэж байсан. Шоронд байхад минь над дээр ирсэн билээ гэхэд зөвхт хүмүүс түүнд эзэн бид хизээ өлсөж байхад тань хараад хооллож цангахад тань уух юм өгсөн бэ. Хизээ бид харь хүн байсныг тань хараад урьж оруулан нүцгэн байхад тань хувцалсан бэ. Хизээ бид өвчтөй байхыг тань хараад эргэж шоронд байхад тань очисон юм бэ гэх болно. Тэгэхэд хаан тэдэнд үннээр би та нарт хэлье. Та нар энэ ах дүүсийн минь дорд нэгэнд ийн үлдсэн бол яасан гэсэн бэ? Надад хийсэн хэрэг гэж хэлнэ гэжээ. Тэгвэл бид ах эгч дүү нартай хамаагүй хандаж болохгүй. Бурхан бидний үйлдэлийг ах эгч дүүгийн нүдэнд хадгалж сэтгэлд нь бичнэ. Тэдгээр тэмдэглэл шүүлтийн өдөр нэг бол бидний эсрэг зүйл болно. Нэг бол бидэнд ашиг тусаа өгнө гэд бодохоор
Үүнийг хөнгөнд үзэж яавч болохгүй юм. Энэ үнэхээр чухал зүйл. Үүнийг үргэлж сэтгэл зүрхэндээ сандаг бай. Эргэн тойрондоо байгаа ах эгч дүү нартаа, эргэн тойрондоо байгаа бүх хүнд үргэлж ийм сэтгэлээр хандах үед бид ертөнцийн гэрэл давс болно шүү дээ. Бурхны яруу алдрыг их гаргасан гэд Бурхан Тэнгэрийн хаанчлалд эвэлтэй шагнал болон ёроолыг илүү ихээр сойрхох биш үү? 41-р ишлэлээс цааш нь уншъя. Тэгээ тэр зүүн талд байгстад хандан харагдагста надаас зайл. Диавол болоо түүний тэнгэр иш нарт бэлтгэсэн мөнх галд ор. Учир нь та нар өлсөж байхад минь идэх юм өгөөгүй. Цангаж байхад минь уух юм өгөөгүй. Харь хүн байхад минь урьж оруулаагүй. Нүцгэн байхад минь хувцслаагүй. Өвчтөй ба шоронд байхад минь намайг эргээгүй гэж хэлнэ. Тэд мөн адил. Эзэн, хэзээ бид таныг өлсөж цангаж, харь хүн, нүцгэн, өвчтөй, шоронд байхыг тань хараад танд үйлчлээгүй юм бэ гэх болно. Тэр хариуд нь үнэнээр би та нарт хэлье. Та нар эдгээрийн дорд нэгэнд ийн үйлдэггүй бол надад ч үйлдэггүй хэрэг гэж хэлнэ. Тэд мөнх шийтгэлд харин зөвхөн мөнх аминд орох юм гэж альдлаа гэжээ. Гэр бүлүүдээ бидний хувь тавилан шийдэгдэх өдөр ойртож байна. Бидний хувь тавилан яаж шийдэгдэх нь бидний өдөр тутмын үйлдэл, итгэлийн амьдралын хандлага, бодол санаанаас хамаарна. Энэ бүхэн хизээч алга болохгүй, хуримтлагдаад л байна. Өнөөдрийн үйлдэл маань Бурхныг харахад эвэлгүй байсан бол тэр чигтэл бичигдэж үлдэнэ. Тийм учраас л хүн бүрд үйлсийнхэн дагуу буцаан төлнө. Үйлсийнхэн дагуу шүүнэ гэж айлдсан биш гэж үү? Гэр бүлүүдээ үүнийг бид мартаж болохгүй. Итгэлийн амьдралд хамгийн харамсмаар үе бол энэ. Бурхан ийм шийдвэр гаргана гэдгээ хэдэн мянган жилийн өмнөөс урьдчилан мэдүүлсэн байхад ч хүртэл хүмүүс үүнийг тоохгүй. Бурханы эсрэг зүйл хийх нь бий. Бид болгоомжлох хэрэгтэй. Матай 25 дугаар бүлэгт Есүс алдраа дурсган Тэнгэр элчин нарын хамт ирээд хонио баруун талд, ямааг зүүн талд гаргаж ялгана гэж айлтсан. Баруун талдаа байгстад Тэнгэрийн хаанчлалын ёроолөгч, зүүн талдаа байгстад өөрийн галан шийтгэл болгоно. Бид энэ дэлхийд амьдрахдаа ах эгч дүү нартаа мөн бусдад Бурхныг хэрэгжүүл гэсэн аливаа дүрм журам, тогтоолуудыг зөв дагаж мөрдөж байгаа эсхийг Бурхан үргэлж харж байгаа гэж бий. Авраамд Исаака Мориа ууланд дахил болгон өргөх үедээ ч Авраамын итгэлийг Бурхан харж байсан. Авраам Бурханы хүсэлд өчүүхэнч гомдлолгүй. Хэлснээр нь дагахад Бурхан Исаакийг ч амьд үлдээж Авраамд ч илүү том ёроол өгсөн байдаг. Өнөө үед бидний хүн нэг бүр янз бүрийн нөхцөл байдалтай тулгарна. Тухайн нөхцөл байдалд там руу явах сонголт хийж огт болохгүй. Ямар ч нөхцөлд энэ зэргийн юм гайгүй байлгүй гэж битгий бодоорой. Ийм нөхцөлд Тэнгэрийн хаанчлал явж чадах зам нь юу юм бол гэж бодоод тэрэл замыг сонгодог байх учиртай. Номлогч үгс 3 дугаар бүлгийн 15 дугаар ишлэлээс харцгаая. Юу байж байсан? Тэр нь одоо ч байж байна. Ирээдүйд бий болох нь аль хэдийнэ байсан. Бурхан өнгөрснийг инхүү хайдаг байна. Би мөн наран дор үнэн ч шударгын оронд цөвд, зөвийн оронд буруу норшдгийг харсан. 17 дугаар ишлэл. Зөвт ба буруутын аль альнийг нь Бурхан шүүнэ гэж би зүрхэндээ хэлв. Учир нь бүх бүтээл, бүх үйлсэд түүний тогтоосон цаг хугацаа буй гэжээ. Бурхан зөвт ба буруутын аль альнийг нь шүүнэ гэсэн байна. Зөвт хүнийх нь зөвт үйлс, хорон хүнийх нь хорон үйлс. Өдрөөс өдөрт хуримтлагдаж хураагдсаар шүүлтийн өдөрт тэдгээр нь Бурханы ашиглах баримт нотолгоо болно. Бид хэдийн тэнгэрт нүгэл үлдээд газар дэлхийд хөөгдөж ирсэн өгөхөөс өөр замгүй болсон сүнснүүчүүд. Там руу явууллаа гэхэд
бидэнд ямар ч хүчиг байхгүй. Гэсэн ч хүний амьдрал гэх энэ цаг хугацаанд Бурхан гэмших боломж олгосон. Гэтэл энэ боломжийг байнга алдчихдаг хүмүүс бий. Энэ боломжоо алдаж болохгүй. Илчлэл 20 дугаар бүлгийн 11 дугаар ишлээс үргэлжлүүлэн харъя. Цагаан өнгөтэй агуу сэнти болон дээрэн залрагчийг би харав. Түүний дүр төрхөөс газар тэнгэр зүгтсэн бөгөөд тэдэнд байх газар эс олдов. Их баг үхсдийг сентийн өмнө зогсохыг би харлаа. Номууд дэлгээстэй байв. Өөр нэг ном дэлгээстэй байсан нь амийн ном аж. Үхсэд үйлсийнхээ дагуу энэхүү номонд бичигдснээр шүүгдэв. Энд бас шүүгдэв гэж бичсэн байна. Юуны дагуу шүүгдэх вэ гэхээр номонд бичигдснээр шүүгдэв гэсэн байна. Дотроо байсан үхсдийг тэнгис гаргаж өгөв. Үхэл ба үхсдийн орон өөрсдийн доторх үхсдийг гаргаж өгөв. Тэдний нэг бүр нь үйлсийнхээ дагуу шүүгдэв гэж бичсэн байна. Үйлсийнхээ дагуу. Гэр бүлүүдээ бид өнөөдөр энэ мөчөөсч болов хурдан өөрчлөгдөх ёстой. Ухаарсан тэр мөчөөсөө л өөрчлөгдөх нь хамгийн зөв. Тэдний нэг бүр нь үйлсийнхээ дагуу шүүгдэв. Тэгээд үхэл ба үхсдийн орон галтнуур таягдлаа. Энэ бол хоёр дахь үхэл буюу галтнуур болоо. Мөн амийн номонд нэр нь бичигдсэн нь олдоогүй бүхэн галтнуурт хаягдав гэжээ. Шүүлтийн мөчийг бодоорой. Бид үрд үеийн үед тарчлах газар руу явах тавилантай хүмүүс байсан. Зөвхт хүн алга, ганц чалга гэж бий. Бүгд галтнуур руу явхаас өөр аргагүй нүгэлтнүүд байсан боловч Бурхан дахин нэг удаа боломж олгосон. Боломж олгож дахин хаалга нээж өгсөөр байхад ч хүртэл өөртөө шигэ хорон санаа, муу бодлоо үрсөөр байвал үрдийн тамийн гал руу явхаас урцгүй. Бид хүн юм чинь ийм зүйл хийж болох биш үү? Ийм нүгэл үлдэж болох биш үү? Иймэрхүү байдлаар өөрсдийнхөө үйлдэлээ зөвтгөх ёсгүй. Угаасаа бид Тэнгэрийн оронд нүгэл үлдэж, дэлхийд бууж ирээд үхэхээс өөр аргагүй байсан. Ийм л хүмүүст Бурхан дахин нэг боломж олгосон юм шүү дээ. Энэ боломжийг бид алдвал дахин хизээч боломж ирэхгүй. Тэм учраас шинэ гэрээний үннийг хүлээн авсан хэрнээ дахиад Бурханыг хүсдэггүй замаар явбал дахин гэмших, нүглийн төлөөх дахил байхгүй гэж хүртэл Библиэд хэлсэн байдаг. Еврей 10 дугаар бүлгийн 26 дугаар ишлээс харъя. Учир нь бид үнний мэдлэгийг хүлээн авсныхаа дараа зоргоороо нүгэл үлдсээр байвал нүглийн төлөөх дахил цаашид үлдэхгүй. Нүглээ уучлуулах арга байхгүй болно. Бид нүгэлгүй гэж хэлбэл Бурхныг худалж болгож байгаа хэрэг болно гэж 1-р Иохан номонд тодорхой тайлбарласан байгаа. Бид хэдийн тэнгэрт нүгэл үлдэж энэ газар дэлхийд хөөгдөж ирсэн учраас одоо бидний амьдарч байгаа энэ цаг мөч гэмшлийн амьдралаар амьдрах ёстой цаг мөч. Хэн нь сайн, хэн нь муу гэж иймэрхүү юм харьцуулж байх газар биш. Энэ бол зөвхөн гэмшихэд зориулагдсан газар. Тийм болохоор л илүү дорд бай. Үйлчлээрэй гэж айлтсан юм. Тийм биш гэж үү? Яагаад тийм сургамж өгсөн юм бол? Бурхны хүүхдүүд гэвэл илүү их өргөмжлөгдөж, илүү сайн сайхан, бусдаас давуу, тэргүүнд байх ёстой гэж бодох хүн байж мэднэ. Харин Бурхны үннийг хүлээн авах мөчөөс эхлээд бид илүү дорд болж, бусдад үйлчлэх байр сууринд байх үсээр Бурхан тэгж удирддаг. Бид бардамнаж, дээгүүр хараад байх хүмүүс биш гэдгийг ойлгох гэсэндээ тэр. Энэ нь л Бурхан бидэнд зааж сургасан үнний зарчим. Тиймээс л шинэ гэрээн дотор нэг нэгэндээ дарууханд ухаан бодолтооч бүү ихрэх гэж бий. 10 дугаар бүлгийн 26 дугаар ишлэлээс дахин уншийе. Учир нь бид үннийг мэдлэгийг хүлээн авсныхаа дараа зоргоороо нүгэл үлдсээр байвал нүглийн төлөөх дахил цаашд үлдэхгүй. Харин юу гэсэн бэ? Үүний дараа Бурхны шүүж дэнслэх шүүлт, яс шитгэл үлдэх юм. Хүсэл мөрөөдөл, баяр хөөр,
найдвар өвөрлөх ямар ч боломж байхгүй гэсэн үг. ертөнцийн хүмүүс үүнийг мэдэхгүй амьдарч байгаа. Мэдэхгүй дээл энэ ертөнцийн хэм маягийг даган бусдаар илүү хүндлүүлэхийг хүснэ. Хүндлүүлэхийг хүсдэг нь Тэнгэрийн орноос ямар учраас энэ дэлхийд ирснээч хүртэл мэдэхгүй хүн юм. Шинэ гэрээний үннийг хүлээн авах хэрэг байхгүй гэсэн үг. Харин шүүлт хийгээд эсэргүүцэгчдийг шатаах, галын хилэнг айн чиширч хүлээх л үлдэнэ. Мосегийн хуулийг үлгэх хэрэгсэгч нь 2 буюу 3 гэрчтэйгээр өршөөлгүй өгдөг. Тэгвэл Бурхны хүүг уландаа гიშгэж, өөрийг нь ариусгасан гэрээний цусыг бузар хэмээн тооцож, нэгүслийн сүнсийг доромжлогч нь хэр зэрэг илүү хүнд шийтгэл эдэлбэл зохино гэж та нар бодож байна. Учир нь өшөө авалт нь минийх, хариуг нь би өгнө гэд дахиж эзэн өөрийн хүмүүсийг шүүнэ гэж айлтсан. Түүнийг бид мэднэ. Амьд Бурхны гарт орох нь аимшигтай хэрэг. Та нар урдийн өдрүүдээ гэгэрүүлэгдснийхээ дараа зовлонгийн үлэмж тэмцлийг твцснээ санахтун. Буруутгал болон цөхрөл дотор үзүр болж, тийхүү ад үдэгдгэсдийн хамсаатан болж байсан. Учир нь илүү сайн мөнхийн өмчтөөгөө та нар мэдэх тул хоригдохсдыг өрөвдөж, эд хөрөнгийг чинь дээрэмдэж тунхадж баяр хөөртэй байсан. Тиймд агуу шагнал бүхий итгэлээ бүү хаягтун. Та нар Бурхны хүслийг биелүүлээд амлагдсныг хүлээж авахын тулд та нарт дэвчээр хэрэгтэй. Учир нь айсгүй нэгэн тун удалгүй ирнэ. Эс саатна. Харин зөвхөн итгэлээр амьдрна. Хэрв тэр ухрах хаваас сэтгэл минь түүнийг эс таална гэжээ. Бид сүрэл рүү ухрахсад бус. Харин итгэж амийг хадгалагсад билээ гэжээ. Гэр бүлүүдээ хүмүүс ертөнцөд төрөөд энэ ертөнцөд эрх мэдэл эдэлж янз бүрийн материаллык зүйл олж авахар хичээж амьдардаг. Харин бид энэ дэлхийд ирсэн шалтгаанаа мэдэж байгаа. Тийм болохоор бид үннийг мэдсэн хүмүүсийн хувьд амьдралын хэв маягаас сонгох хэрэгтэй. Шүүлт байгаа гэдгийг заавал санаж явах ёстой юм. Тэр шүүлтийн өдөр хүртэл бид итгэлээ байнга өсгөж, дутуугаа дүүргэх хэрэгтэй. Ингэж бидний итгэлийн амьдрал төгс болсон үед Бурхан үнэхээр сайн байна гэж магтаж, мөнхийн Тэнгэрийн хаанчлалын иргэн байх зохистой гэд хүлээн зөвшөөрнө гэдэгт баттай итгэж байна. Үнний мэдлэгийг хүлээн авсны дараа дахин Бурханаас холдох зүйл хийж яавч болохгүй юм. Үлдсэн хугацаанд эцэг эхийнхээ айлдсан үг сургаалын дагуу хаашаач хөдөлсөн дуулууртаа дагаж чаддаг байцгаая. Тэгээд л хаашаач хөдөлсөн дагдаг хүмүүс бол аврагдах хүмүүс. Дуулууртай байх нь 100 удаа, 1000 удаа дахил өргөснөөс илүү Бурхныг баярлуулдаг гэж байдаг байхаа. Дээр үед ганц хүүтэй настай эхнэр нөхөр 2 байжээ. Хүү насанд хүрсэн хэрнээ мөнгө олох бодолгүй, гэрлэгч бодолгүй. Өдөр бүрл гэртээ залхуур суудаг байв. Тэгээд аав нь хүүдээ, чи ийм залхуу юм чинь эд хөрөнгөнөөсөө чамд ганцих шүлдэхгүй. Хэрв чи өв хөрөнгө өвлөн авахыг хүсэж байгаа бол мөнгө олж ир. Авчирсныг чинь хараад би чамд өв хөрөнгө үлдээх эсгээ шийдье гэжээ. Үүнийг сонсоод хажууд нь байсан ээж нь хүүдээ мөнгө өгчээ. Хүн тоглож байгаад л хоосон орж ирэх нь тодорхой учраас өнөөдөр мөнгө олж ирлээ гэд аавыгаа жаахан тайвшруул гэж гин. Хүү өдөржин захаар явж найзынхаараа цаг нөхцөөж байгаад нар жаргах үед гэртээ иржээ. Өнөөдөр жаахан мөнгө олов уу гэж аавыгаа асуухад тэмээ оллоо гэд мөнгөө гаргаад өгчээ. Аав нь хүүгийнхээ өгсөн мөнгийг аваад eel зуух руу шидэж орхив. Хүүн зүгээр хараад л зогсож байв гин. Аав нь энэ чиний хөлсөө урсгаж олсон мөнгө биш гэж шилжээ. Маргааш нь ч адилхан зүйл болов. Ээж нь дахиад ааваас нь нууцаар хүүдээ мөнгө өгчээ. Тэр өдөрч бас хүүгийнхээ авчирсан мөнгийг аав нь зуух руу шидчихв.
Хүүн тэрийг зүгээр л хараа зогсож байв. Нэгэн өдөр хүүн нээрэл хөлсөө урсгаж мөнгө олжээ. Мод хагалж, хэд хэдэн удаа ус зөөж, жаахан мөнгө авчээ. Мөнгө олно гэдэг үнэхээр амаргүй байж. Тэр өдөр ч хүү би мөнгө олоод ирлээ гэд аавдаа авчирч өгөхөд өнөөдөр бас л ээжээсээ мөнгө аваа байлгүй. Чиний ажиллаж олсон мөнгө биш гэд зуух руу шидэв. Хүү эхэд сандарч шатаж буй зуухнаас өнөөх мөнгөө ухаж гаргах гэж оролджээ. Аав нь тэрийг хараад өнөөдөр нээрэл чи хөлсөө урсгаж мөнгө олжээ гэд шууд мэдчихэ. Үйлсийг нь хараад л өөрийнх нь олсон мөнгөө зүгээр авсан мөнгөө гэдгийг жирийн хүнч дорхноо мэднэ. Тийм байхад Бурхан бидний нүгэл гэм бурууг мэдэхгүй гэж юу? Библи бичигчид үйлсийнхэн дагуу Бурхан шүүнэ гэж бичсэн. Есүс ч өөрөө энэ дэлхийд ирээд сүүлчийн шүүлтийн өдрийн талаар бидэнд зааж өгч байсан. Ах дүүсийн минь дорд нэгэнд ийн үлдсэн бол надад хийсэн хэрэг учраас тийм сэтгэлээр тэнгэрт үйлдсэн нүглээ угаа гэсэн сургамж үгэ. Матай 25 дугаар бүлэг тайлцсан. Өнөөдөр энэ үгийг дахин зүрх сэтгэлдээ гүн хоногшуулъя. Тэгснэр шүүлтийн өдөр зөвхт хүмүүсийн гэгнээнд орох юм. Тэнгэрийн хаанчлалын их нутагтаа буцаж очоод өмнө нь эдэлж байсан яруу алдраа сэргээх Сионы хүүхдүүд болоорой гэж бүгдээс нь хүсэх байна. Хүний амьдралд эндүү богинохон. Залуу байна гэд залуу насаараа бахархах хэрэггүй. Тэр залуу нас нь хоромхон зууртал өнгөрнө. Хувь тавилан шийдэгдэх тэр өдөр ичих юмгүй, толбгүй, өөс сэвгүй, түүнд олдохыг хичээх тун. Библи болон иш үзүүлэгчид энэ талаар онцолсоор байгаа. Мөнхийн Тэнгэрийн хаанчлалын их нутагтаа буцахыг хүсдэг хүмүүс сүүлчийн шүүлтийн өдөр байгаа гэдгийг заавал санаад өдөр тутмын амьдралаа эрэг нэг хараарай. Өнөөдөр итгэлийнхээ дагуу амьдрсан уу? Эсвэл миний үйлдэл бодол санааг ертөнц удирдсан уу гэж өөрөөсөө асууж үлдсэн хугацаанд Тэнгэрийн хаанчлалд бэлдээрэй гэж бүгдд нь дахин захих байна. Өнөөдрийн сургаалаас эвэл авахыг хүсээд сургаалаа дуусгая. Баярлалаа.